Очоод авна шүү дээ. Чи хэдэн айлын газар вэ? Наа чи та нарын газар шүү дээ. Гоо, бидний газар. Тэгээд за авна авна авна. Тэрийг авал та. Хэдэн ч хүн байсан очоод ав. Бүгдээрээ тэгэл ороод авцгаа. За би явлаа. Би тий. А? За газрын албаныхны хараад айгаад зугтааж байгаа хүмүүс байвал тэгээд явцгаа. За. За. Эрдэнэтийн ногоон бүс хамаагүй. За. Гөө тэгээд хөөш газар авч чадахгүй юм бол тэгэл өөрөө явал та тэгэл тийм үү? Энэ баахан зардал гаргаа ирчихвэл дараа нь бид нар хохирно шүү дээ. Ядарчаад ядарна шүү дээ. За битгий юм дэмий юм яар за. Өөрөө зүгээр юм авч чадах бол энд авч чадахаа хүн авч чадахгүй нь тэгээд болж за. Зориг зүрхгүй нь тэгээд явцгаа. Зоригтой зүрхтэй нь авцгаа за юу. За ав ав ав. Тэгээд ав. За хоноо л авал та та нар тий. Оо. Юу юм энэ? Албан мэдэгдэл явуулж байгаа үйл явц. Хэн явуулж байгаа? Манай байгууллагын зүгээс явуулж байгаа. Энэ даргын Манлайбаатар юм уу? Газрын албаны дарга энийг шийддэггүй юм. За чи мэддэггүй. За. Аймгийн иргэдийн хурал засаг даргын бүр их эрхээ халдж шээ. За юу би мэдэж байна. За тэгээ та нар зориг зүрхтэй аавын хүүхдүүд байвал газраа аваараа. Чадахгүй чацга заганцгаах юм бол тэгээд гэртээ харьцаа хараад унтцгаа. Авч чадвал надтай хамт газраа ав, авч чадахгүй бол чацга царайлаад явцгаа эндээс. Юу чацга гэж та юу? За. Хүнийг яахаар чацгаар дууддаг юм бэ? Чи юу гэсэн үг юм? Хаашаа. Барай барь барь. Гэрээ автраа барьцгаа. Гэр мөрөө барьцгаа..